хорт хавдрын онцтой иргэдийн 70% хувь нь 40-оос дээш насныхан байна. Хөхний хорт хавдрын хувьд 80% нь хожуу шатандаа, үлдсэн 20% нь эрт үедээ онцлогдож байна. Энэ хоёр тооны байрыг солих шаардлагатай. Үүнээс болж эмчилгээний сонголт үр дүн буурах, улмаар хорт хавдрын шалтгаанд нас оролт өндөртэй улсаар манай улс нэрлэгдсэн хэвээрэнэ. Иймээс иргэн бүр эрт илрүүлэг үзлэгт хамрагдах хэрэгтэйг мэрэгжлийн эмч анхаарууллаа. А 2 жилдээ тогтмол нэг удаа хөхний одоо эхо юм уу хөхний маммографи аль нэг шинжилгээнд хамрагдаж эрт илрүүлгийн үсэг хамрагдаж хөхний авдрыг одоо эрт илрүүлэх энэ боломжийг нэмэгдүүлснээр хөхний авдар эрт онцлогдож дүнтэй гарах холбоотой эмчилгээний одоо үр дүнгүй сайжрах ийм боломж байгаа. Бидний яриад байгаа трибл негатив гуруулаас хөрөг үзүүлэлтэй энэ төрлийн авдар болон нийт эмгтээчүүдийн нэг онцлогч хөхний авдар онцлогч эмгтээчүүд нэг 15 орчим хүртэл тохиолдоод босод одоо нөгөө гурван төрлийн дааврын хамралтай, байм ашиганы хамралтай энэ төрлийн хавдруудаа ботох юм бол хоруу шанар арай өндөр. Хөхний хавдрыг эрт оншилвал эмчлэх бүрэн боломжтой. За баг зэрэг хугацаа алдсан ч хавдрын явцыг удаашруулах олон арга бий. Ийм боломжийг эрэлхийлж байгаа эмгтээчүүдийн нэг болох тунгалагтай бид уулзлаа. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нээлттэй хором, олон нийтийн цаг их сурвалж Хос баган зэрэг нэвтрүүлгийн сэтгүүлч редактор Тунгалаг 2017 онд хөхний хавдраар онцлогдож байсан. Тухайн үед Монгол болон Тайланд хөх хотод эмчлүүлсэн боловч энэ жил хавдар дахиж Тунгалагийн булчирхаа томорч гурвалсан сүрэг хавдар гэсэн оншийг сонсоод байна. Манай улсад хийх эмчилгээний сонголт байхгүй учраас Турк улс руу явж өндөр төлбөртэй нарийн шинжилгээ эмчилгээ хийлгэх шаардлагатай болжээ. 32 жил тасралтгүй хөдөлмөрлсөн тэрээр манай улсын даатгалын тогтолцоо хүндээ хүрдэггүйг за хавдраар өвдсөн олон хүн санхүүгийн бэрхшээлтэй нүүр тулж байгааг хэллээ. Мэдээж эрүүл мэндийн даатгалтаа би баггүй мөнгөийг төсөн байгаа. Одоо ингээд нэмээд бодоод тооцоод үзэх юм бол гэтэл би өнөөдөр ингээд хүнд өвчин тусчаад эргээд тэр даатгалынхаа үр шимийг хүртэж чадахгүй байна шүү дээ. Жишээлбэл хандив тусламж гээд өөр хүүхдийнхээ нэр нүрийг хүртэл уулзуулаад ингээд явж байгаа гэсэн чинь эмгэнэл шүү дээ. Энэ зүгээр ганц надтайр болж байгаа юм биш. Хавдраагийн өвчлөл сөүлийн үед маш их өсөж байгаа учраас надтай санал нэг хүмүүс бол олон байгаа. Яг үүндээ ингээ хүн чинь хүнд өвчнөдсаад өхөртлөө нүүр тутаа за одоо ингээд явъя өхий гэж боддгүй юм байна. Амьдрал хайртай байд юм байна. Тэрвэтэл бүр улам хайртай болд юм байна. Амьдрахын төлөө тэмцдэг юм байна. Одоо бол энэ Туркд очиод PET scan гэж нэг том онцлогоо хийлгэн тэрүүгээр л одоо яг нөгөө бусад эргэтэн системүүд болон голн төвсчүүгүй гэдэг нь гарах юм байна. Бас яг тэр заалттай байтэрэг нь хийх юм бол нэлээд сайжилгаа авна. Цаашлаад бүр идэгч юм л үгсэн. Гудлаг найдвар байгаа байхгүй юу? Нөхцөл байдал хүндхэн байгаа ч идэгрнэ гэсэн итгэл дүүрэн байгаагаа тэрээр хэлсэн. Ганц хүдээ түшхэн болж мэрэгжлийн ажлаа үргэлжлүүлэн хийхийн тулд тэр чадах бүхнээ дайчилж байна. Энэ удаа Тунгалагийг Монголын Сагсан бөмбөгийн баг тамирчид, Сагсан бөмбөг шимтэн сонирхогчид бүх талаар дэмжигээр болсон тухай хүүгийнхэн найзууд хэллээ. Нийт спорт сонирхдаг Сагсан бөмбөгчид та бүхэн гэсэн энэ дээр бас энэ хөө одоо хамдвийн аянд нь бас тийм болж өөрсдийнх нь болон золцоороо дэмжиж туслаасаа гэж хүсэж байна. Тунгаагч маань энэ хүнд өвчнийг даван тоолоод гарахад бас одоо гол итгэл өгч байгаа урам зориг байгаа болов уу гэж бол найдаж байна. Тэгээд бид нар ч мөн таныг бас эдгээд ерөө сарвал болоод их орондоо ирнэ гэж бол найдаж байна. Манай санчин хөдөл бол сакс тоглодог онцлог гэсэн маш дайчаа. Тэгээд тэр дайчин чанараа бас ээжээсээ авсан болов уу гэж бодож тунгаагчийн ард саксны гэр бүл тэр чигээрээ байгаа. Ямарсан бид нар өөрсдөөсөө хамгаарах чадах бүх зүйлээ хийн. Сагсан бөмбөгчдийн хувьд бол 9-р сарын 20-нд бүх лигийн багуудыг хамарсан том ивент үйл ажиллагааг зохион байгуулна. Тэгээд спорт сонирхогч үзэгч та бүхнийг бас тэр ивент дээр дуу алгаа нэгтгэж бидэнтэй нэгдэрэй гэж хүсэж байна. Үзэгч та бүхэндээ хүнд хэрэгтэй үед нь сэтгэл гаргаж чадвал бусдын тусдэм багддаггүй. За тунгалагт одоо л та бидний дэмжлэг хэрэгтэй байна. Тэр сүүлийн 5 жилийн хугацаанд хавдартай тэмцэж байгаа. Хавдрын хоруу чанарыг бууруулах аргыг ууггүй эрэлхийлж, хорт хавдраа ялан дийлэх хүслээр дүүрэн байна.